яг алтан совт гэдэг. Би багасаа бүжиглэх дуртай, баяд бүжиг сонирхож бүжгэл сурсан. Миний хараа бол ерөнхийдөө 0. Бага багтаа миний нүд рүү хорт тариа тусаач учраас энэ нүдэрэн дүр нь цагаан юм бүрхсэн гэж ярьдаг. Сонсголын бэрхшээлтэй хүн бүжгэлнэ гэхээр яаж хөгжмөө мэдэрч бүжгэлдэг вэ гэд хүмүүс их гайхдаг. Зурагтаар бүжгэлж байгаа хүмүүсийг хараад өөрөө хөдөлгөөн цохоогоод бүжгэлдэг байсан. Бид нөгөө нэг чимээ одоо байрлалын бол нөгөө сонсох эрхтэн буюу жихэрэл ерхдөө мэдэрдэг. Жихэрэл ер нь жих манд ерхдөө бидний нүд болдог л гэсэн. Инээмсэглэл тоглолтонд анх удаага бүжгэлж тайзан дээр олонний өмнө гарахад тааламжтай мэдрэмж төрсөн. Тэргүүн байр эзлээд хүмүүс баяр хүргэхэд урамшаад сайхан юм билээ. Тэгээд л бүжгчин болохыг мөрөөдөж модерн бүжгийг бүжгэлж эхэлсэн. Өнөөдөр би хамттай инээмсэглэлд орсноор их олон найзтай болж нөгөө нэг чадварлаг найзуудтай сайн нөгөө чадварын сайн сурж одоо нөгөө өөрийнхөө алдаа оноог ерөнхийдөө хинж чаддаг болсон. Оролцожсэн төрөлх юм бол үлээвэр хөгжмийн хамтлагаар ерөнхийдөө оролцожсэн. Энэ жилийн хамттай инээмсэглэлийн тоглолтонд дахин оролцож байгаадаа үнэхээр баяртай байна. Та бүхний хүрэлцэн ирж авьяаслаг хүүхэд багчуудын тоглолтыг үзэж тэдэнд урам өгөөрэ гэж урьж байна. За миний найзууд ерөнхийдөө хамттай инээмсэглэлийг гэдэг бол маш их зүйлийг ухаарж мэдэж Монголын нөгөө нэг гаймшиг гайхамшигт одоо нөгөө нэг урлагийн одоо хүүхдүүдээр та бүхэн аялах юм шүү. Тийм ч учраас та бүхэн хамттай нэмсэглэлийг зориорой. Хамттай нэмсэглэлийн тоглолтыг би 2 жилийн өмнө шүүгчээр сууж байсан. Ямар их гайхалтай авьяас чадвар, тэр хүүхдэд хүч, нөөц боломж байдгийг бол харж бас бахархаж, сэтгэл дотроо бас хайлж, хайрлаж, хүндэлж бас байсан. Нийгэмд өөрийнхөө хүссэн зүйлийг хийх боломжгүй. За мөн бусдын адил хүүхдүүд шиг тоглож инээж гүйж одоо маш их зүйл хийж бүтээх гэхдээ өөрсдөө сэвчдэг өөрсдөө боломж олддгоо тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг за сайхан сэтгэлтэй ах хэвшнэр нь одоо нийгмийн хариуцлагаа хэрэгжүүлж за хамтдаа инээмсэглэе гэсэн энэ урандор 10 дугаар сарын 30-нд хүүхдүүдийн маань бас гала тоглолт болох гэж байгаа юм байна. Энэ бол үнэхээр гайхамшигтай сайхан тоглолт болно. Тэр өдөр бас энэ сайхан хөргөнд өнөрт маань ирч хүч сэтгэдэйн дэм өгөхийг хүссэн бүх хүмүүсийг энд урьж байна. Миний хувьд ч гэсэн хүүхдийнхээ ирч өөнийхөө хувьд авьяаслаг дүүнэргаа дэмжиж тэрхүү тоглолтод би бас хамтдаа оролцож дуулж бүжгэлж хамтдаа бас цуг байх болно. Тэр хүүхдүүдийг бас дэмжиж урам мөгж бас үзээрэй гэж та бүхнийг урьж байна. Хамтдаа инээмсэглэл билгэлцгээе. 10 сарын 30-нд та бүхний бүгдийг урьж байна.